За ингээд тариачин дөрвөн газар үр тариа цацах талаар библиэлд бичсэн байна, тийм үү? За чулуурхах газар бас замын хажууд хаяа шуу түүжиддэг өөр үржил шимтэй газар. За үржил шимтэй газар. За үржил шимтэй газар тарьсан үр маань яадаг гэлээ? Яагаад гэвэл сайн бас өндөр. Сайн ургадаг. Үнэхээр өндөр сайн ургадаг тийм. За тэгвэл хүүхдүүдээ тэгвэл та нар үржил шимтэй хөрсөнд тарьсан тариа шиг байх ёстой байл уу? Альсвэл үржил шимгүй чулуургах газар тарьсан тариа шиг байх ёстой байл уу? Үржил шимтэй. Сайн байна. Үржил шимтэй газар тарьсан тариа үнэхээр сайн ургадаг гэж библиэлд бичсэн байна тийм. За тэгвэл бидний итгэлийн амьдрал үржил шимтэй хөршиг байх хэрэгтэй байх тийм үү хүүхдүүдээ? Тийм. Аа. За тэгвэл бид нэр Христэд итгэдэг итгэлээ бусдад харуулахын тулд ямар байх хэрэгтэй вэ? ертөнцийн эзний үгийг дуулууртай сонсож тэр үгийг бас хэрэгжүүлэх хэрэгтэй. Аа. За өөр чи юу гэж бодож байна? Би юу? Хинэ дуулгаа? Аа, ертөнцийн эзний үнэн ч ертөнцийн эзний үнэн ч байх хэрэгтэй. Аа. За түүний үгийг амьдралдаа дагах хэрэгтэй тийм хүүхдүүдээ. Аха. За хүүхдүүдээ тэгэхээр улаан буудаа өөр бидний хонцсон хоол хүнс маань болдог шүү дээ. А харин бид нэр зөвхөн хоол ундаар биш, харин их эзний үгийг сонсоод өнгөрөх биш. Харин түүний үгийг амьдралдаа дагаж биелүүлэх нь юу юунаас чухал байдаг юм аа. Сэвэнэ таны хин гэдэг юм бэ? Та өөрийгөө танилцуулаач. Намайг Лавс өрнгийн шинэ хоёр гэдэг. Тэгээ би одоо энэ жил 28 хүрч байна. Тэгээ нэг эхнэр 3 2 хүүхдээ амт амьдардаг юм аа. Та цуглаанд хэдэн жил явж байгаа вэ? Би Ариун мөр цуглаанд ер нь би одоо 10 жил явж байна. 10 жил. Хүүхдийн цуглаанаас эхлээл одоо өдөө хүртэл цуглаанд явж байна да. Та цуглаанд үйлчлдэг үү? Би цуглаанд үйлчлдэг. Магтан дунд ахын үйлчлдэг. Аа магтан дунд гитар тоглох ч юм уу тий. Хөгжим байга хөгжмөн тэгээ юм тоглолт юм л да. Та ямар хөгжим тоглолт юм бэ? Ахын цуглаанд гитар тоглолтой. Аа тэгвэл гитар бол өөр гоё хөгжим шүү дээ. Ахын хамгийн дуртай хөгжим бол гитар хөгжим. Тийм гитар тоглолт юм аа. Та өөрөө видеосон тоглолт хийжсэн үү? Гүүгүү ахна сөөсийг ахан соёлын дэдийг төгссөн. Тэгээд одоохондоо бол би даасан тийм тоглолтмол тийгээгүй ер нь хөгжмөө тоглоод сайхан явж байна. Есүсийг магтаал цуглаанда тоглоод тийм зоригтой л явж байна да. Та ямар ямар хөгжмөөр хитнийг алдаршуулдаг вэ? Ахна ямар хөгжмөөр алдаршуулдаг вэ? Ер нь төгөлдөрөөр Есүсийг магтах аягүй дуртай. Ер нь төгөлдөрөөр өөрөө эмоцтой хөгжим багхгүй. Айгу гой өөрөө ингэ сэтгэлээсээ доолоход энэ чинь ямар айгу гой гой тийм аялгаунууд гардаг. Тийм учраас би төгөлдөрөөр Иесусыг цуглаанд Иесусыг магтах аягүй дуртай. Та библийг хэр уншдаг вэ? Ер нь уншин шөө. Орой эхнэр хүүхдтэйгээ ингээд орой болохоор нэг чимээгүй цаг идэх байхгүй. Тэгээ бүгдээ хамтдаа нэг библийн шүлэл бариад тэгээ яг тэрийг уншаад тэгээд библийг уншина. Библийг уншихгүй явуул ер нь хэцүү шүү. Бурхны үгнээс суралц. Үгийг суралцах. Суралцж байвал бидний амьдрал ч гэсэн айваа өөрчлөлт ер нь тий. Есүсийн үгтэй ертөнцийнхний үг бол өөрө гайхалтай тийм үг гэдэг багхай. Бидний амьдрал ч гэсэн айваа зөв зүйлүүдийг хилдэг тий. Бид нар чадахгүй байгаа зүйлдер ч гэсэн эзний үг тусалдаг бид нар тий. Та ямар мэрэгчлээ? Би хөгжимчин мэрэгчлээ ер нь. Хөгжмийг ер нь хөгжмөөр яг өөрийн гэсэн гоё юм хийх үсдэг юм бүтээхийг үсдэг. Тэгээ би сайн сургууль хөгжмийн сургууль төгсөөд энэ жил хөгжмийн сургууль төгссөө. Таны хамгийн дуртай ишлэл ямар ишлэл вэ? Яхан 3:6. Тэр угаасаа алдартай гоё ишлэл шүү дээ. Таас мэднэ тий. Ертөнцийн дэлхийг үнэхээр их хайрлан цорын ганц үгээр өгсөө. Хүүд итгэгч альваа хүмүүхгүй харин мөнх амьтай болох юм аа гэж гайхалтай юм байдаг. Та хүүхдийн цуглаанд үйлчлээд тань сэтгэл ямар байсан бэ? Хүүхдийн цуглаанд үйлчлэхэд бол гоё. Мэдээж хүүхд жоох хүүхдүүдтэй Есүсийн талаар харин гоё дууну заан хөдөлгөөтэй дууну заан хөгжим зааж өгн тэ. Тэгээ би хүүхдийн цуглаанд
багшлаад сүүлд ингээ харахаар бүр гоё юм. Хүүхдийн цуглаан миний доор хүүхдийн цуглаан байсан хүүхдүүд том болцсон те. Шинэ агшаа сайн юу хийж гэн гээл ярих нь айгүй гоё санагдд юм лээ. Ер нь дараа тэр хүүхдүүд өсөв хүүхдийн цуглаан байсан хүүхдүүдтэй уулзахад бол үнэхээр гайхалтай юм лээ те. Тийм гоё үйлчлээдээ энэ хүүхдийн цуглаа. Та хүүхдүүдтэй юу зааж сургадаг вэ? Ахна хүүхдүүдтэй ер нь библиэс айгүй их юм заахыг хүсдэг те. Том болоод ч гэсэн Есүс хин бэ? ертөнц эзэн хин бэ? Хин бидний бүтээсэн бэ гэдэг ч юм уу тийм зүйлүүдийг жоо багаасаа мэдчихээсэ мэдчихээсэ гэж айгүй хүсдэг ахна. Та яруу хүүхдийн цуглаанд үйлчлэлтийсэн үү? Ахна хүүхдийн цуглаанд үйлчлэлчээс өсөр үе төгсөөд ер нь хүүхдийн цуглаанд үйлчлээд 2-3 жил үйлчлсэн. Хүүхдийн цуглаанд ямар дууд олж ирсэн юм бэ? За тэгвэл бүгдөө би нэг дуу санчлаа л да. Есүс надад таартай да. Бүгдэр мэддэг бол бүгдэр хамтдаа дуулъя за. 2-3 аа. Есүс надад хайртай да. Библ надад хэлсэндэ. Жаахан хүүхдүүд түүнийхтэй. Есүс хүчтэй бид хүчгүй. Та надад хайртай. Та надад хайртай. Та надад хайртай гэж Библ хэлсэндээ. Аа. Тэг бүгдөө ертөнцийн эзний үгийг үргэлж уншиж тэ. ертөнцийн эзний үгтэй хамт байх юм бол ер нь ертөнцийн эзэн ч гэсэн үргэлж бидэртэй хамт байх болно аа гэдгийг хэлж байна. Баярлалаа хаа. За баярлалаа. Та нас ийм сайхан цаг гаргаж өгсөн баярлалаа. Өнөөдөр хаана ирсэн байгаа лээ? За, энэ юу вэ? Үлтэрэн төрөө. За, тий царайн төрөө. Улаан буудаа байна тий. За, тэгээ улаан буудаг тэрэмдэд юу олгодог гэж би түрүүн танарт хэлсэн билээ? Гурил. За, гурил олгодог гэсэн. Тэгээ бидний урд энэ гурил байна. Тэгээд одоо би та хоёрт талах яаж барихыг зааж өгье заа ёо. За. Мэдээж хэрэг бид нар талах байхад гурил хэрэг болно. Өөр юу хэрэг болох вэ? За давс байна өөр. Дамбаншио. За эсгэгч өөр. За ингээд гих мэтчлэн зүйлэд хэрэг болно. Харин энд би үзм тавьсан байгаа. А үзмийг юу нэ оруулахдаа бид нэр юу юм. За үзмтэй талах байдаг. Өөр юу байдаг лээ? Бүлччг байдаг. За үзмтэй жигнэмгүүд байдаг тий. За тэгээ бас энд масл хийж болно, нэлсэн чихэр хийж болно шүү дээ тийм хүмүүд ээ. За тэгээд одоо бүгдэр талхаа зуурыг. Одоо энэ түнхэнд ус байна. За усандаа бүгдээр эхлээд тавсаа гэдгээ. За нэг толгоны нэг тал орчин тавсаа чи. За энэ. Эсгэгч мэдээж хэрэгтэй. Гэтэ талхыг бас хөрөнгөөр эсвэл илүү амттай болдог. Тэгээд даанч бидэнд одоо талх эсвэл хөрөнгө маань байхгүй байгаа учраас ингэсэн. Зариултын юм эсгэгчээр заа юу хөтөд ээ. Тэхний хөрөнгө гэж айгүй гоё юм бэ гэдэг. Тэрнгээр талхыг цуурах илүү гоё юм бай. Гоё талх болт гэж шээ. Та нарын талхын дуртай юу? Дуртай. За. Заа дэмий бүдээрээ. Санда. Дуртай гэх юм шээ. Яруу талхыг чадах уу? Үгүй. Тэ барьж үтснэ үү? Үгүй. Аа талх. Тийм үү. Нэг талх харахад их гурил алд юм аа тий. Тийм гэхдээ мэдээж хэрэг талхныхаа хэмжээнээс шалтгаалаад бага жижиг талх байхаар бол бага гурилээр хийн. Аа үнэхээр том талх ихээр бол их гурил зүг гэсэн үг шүү дээ тийм үү хөтөдөө. Тийм.